сайн байна. Тэ тахцсан ширээ. Дотэрч. За ингээд 3 сарын хугацаанд бичлэг хийгээгүй байж байгаа. Өнөөдөр завхарсан заримдаа шууд хийж байна. Тэгээ одоо энэ легоны энэ удаа бичлэг хийх гээд. Тий. Одоогийн үеийн хүүхдүүд гэх юм бол маш их удсан донтож байгаа. Тий. Тэгээ мөн дээрээс нь лего гэдгийг бас мэдэхгүй хүүхд гэж бас байгаа байх. Тэгэхээр бас мэдүүлэх үүднээс ямар сонирхолтой вэ гэдгийг харуулах үүднээс өнөөдөр бичлэг хийж байна. Тийм ээ. За. Одоо энэ легонуудаа энэ миний легонууд энэ легонуудаа бүгдийг нурааж агаад шинээр лего босгож байгаа. Тийм. Тэгээд дараагийн үечлэн бас энэ бичлэг маань жоохон бас лайк бас жоохон ихээр авах юм болвол бас манад орч те. Тийм миний легогоор хийх байгаа. За тийм өнөөдөр ингээд эхлэх үү. За эхэлцгээе. Одоо энийг нураагаад эхэл. Нураа тэгээд дараа нь бичлэгэнд орё. За go. За ингээд саяжанга эвлүүлсэн эцэст энийхүү дууслаа. Тий. Ба 2 цаг 30 минут хэлүүлж 1:30-аас 4 хүртэл. Тэгээд дунд нь бахан завсарлагатай. За одоо хамтдаа легонууд харцгаая. Ингээ манай энэ лего болох ордон маань ингээд ер нь бол
тий ордон гэхээс илүү маш том хаавс байгаа тий. Тийм. За одоо ийш амттай үүдний хэсгээс амттай шилжицгээе. За үүдний хэсэг хэм бол маш гоё ингээд дизайны бас ингээд жинхэнэ амьдралын хаалгатай маш төстэй. Ялангуяа нойлын өрөөний хаалгатай төстэй. Жинхэнэ амьдралын нойлын өрөөний тоглосноос. За ингээд орцгой амттай. За ингээд гоё ингээд коридор явж байгаа. Ингээд явж байгаа. Тийм. За эхлээд амттай хамгийн түрүүнд тааралдж байгаа. Энэхүү оператор өрөө болох удирдлагын өрөөтэй танилццгаая. За удирдлагын өрөө гэх юм бол ингээд зурагттай байгаа. За ингээд ортой. За орн мэдээж бүгдээрээ ойроос дэлгэж үзэж болохгүй шүү дээ. Тийм тэгэхээр тийм байгаа. За энэ их юм бол одоо сандал ширээт байна. За тайлан авчих ч юм одоо ямар нэгэн тийм юм байж болно. За энэ их юм бол ингээд удирдлагын өрөө. За энэ ингээд одоо удирдах болно. За ингээд тухтай, тоорч мэдээ тийм байна. За одоо дараагийн өрөө рүү шилжсэн хамтдаа. Дараагийн өрөөх юм бол хамгийн түрүүнд энэ өрөө таалтж байгаа. За энэ өрөөх нь бол бас зурагттай одоо маш дизайны гоё зурагттай. За мөн дээрээс нь анхүү бодонтайгаа ингээд зурагт үзэж олно. За ингээд чест байгаа. За энэ өрөөний хамгийн чухал одоо юм гэх юм бол энэ байгаа. За ингээд шаттай. За ингээд энэ бас гэрэлтэй байгаа. Гэрлийн саундтрачч. Өө хөр сая яриаж хүчтэй ачлаа. За ингээд гэрэлтэй. За одоо дараагийн өрөө болох энэ өрөө. За энэ өрөө гэх юм бол хамгийн түрүүнд энэ зүйлд харалтж байгаа. Энэ хэм бол хоол мэдээж. Хоолны ширээ. За ингээд энэ нэг луу унтах гэж байна. За энэ чест байгаа. За ингээд камер байгаа ингээд. За ингээд камер. За ингээд бидний мэд крафтинг тейбл. За ингээд буудан. За энэ болохоор ингээд зурагт байна. За одоо ийш ингэж явж байгаа. Энэ маань очроогийн өрөө буудантай хамгийн бүхэлдээ. Тэ ихтэй 3 өрөө. 3 буудан. За тэгээд камер. За ингээд шургуул одоо шүүгийн ихчтэй. За одоо дараач ингэж явж байгаад энэ маань таарлах байгаа. За энэ хэм бол одоо ингээд цэргийн хуаран гэж цэргийн өрөө байгаа. Тийм. Энэ ч бол гэх юм бол ингээд тийм. Одоо нөгөө ахлагч нь одоо цэргүүдтэй юм билэн те. Тэгж яаж болно. За ингээд энэ микрофонтой. За энэ одоо арай том хурандаа генерал нь суухан байна. Анти сууж болно те. Тийм. Бас ингээд цонхтой болохоо бас балкон болж болно. За ингэж явчих юм бол энэ бол ор байгаа. Хамгийн дээдлэлтэй 5 үний ор байгаа. За ингээд ийм ор байна. За ингэж явах юм бол бас ингээд энэ хөшөө таарлаж байгаа. Шууны хөшөө гэж хэлэх те. За шууны. За дараач өрөө болох манай хамгийн сүүлийн өрөө үлдсэн байна. Дэлгүүрийн манай зэвсэгний дэлгүүр байгаамаа. За ингэж үүдээр орох юм бол хогийн сав таарлаж байгаа. Ингээд хоёр манай шалгах юу байгаа. Энэ хэм бол одоо ижил бараа орох юм уу те. Эсвэл бараа ингэж хулгаал хин чаш те. Тэгэх юм бол энэ шууд илэрүүлэх байгаа. Энэ хэм бол энэ худалдагч байгаа. За тэгээд энэ ингээд скайнер одоо барааныхаа одоо QR код уншуулах юм бол тэгээд үүн гарч ирэх юм уу те. За ингээд ширээ байна. За ингээд энэ зэвсэг төрөл бүрийн зэвсэг. За ингээд сэлэм хөрс гих мэт одоо төрөл бүрийн сэлэм байна. Энэ хэм бол ингээд спикер. Энэ бас нэг спикер байна. Энэ гэдэг юм спикер байгаа. За энэ хүн ингээд бас тий энэ хүн одоо ингээд манай өнөөдрийн бүтээс одоо энэ хүн бичлэг үнэхээр одоо үгээр дуусч байна. За тэгээд хэрвээ бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дараад бас тий илүү олон одоо үзэгчтэй илүү олон лайк subscribe болох юм бол дараагийн бичлэг бүр гоё тий бичлэг болно гэдэгт итгэж байна. За ингээд хамтдаа дараагийн бичлэгээр уулзцгаая тий. За комментод шеэрлээрэй.